Үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж Америк нэгдсэн улс дахь Монгол телевиз нэвтрүүлгээ эхэлж байна. Эрдэм соёл ажил хөдөлмөрийн удирдлын хэдийн нэрлээ харьц суугаа Монгол хүүхдүүдийн ихэл соёлтын сурахад дэмжлэг үзүүлдэг сургуулиудын 2023-аас 2024 оны хичээлийн шинэ жил эхэллээ. Америк нэгдсэн улсын нийслэлдэх Монгол сургууль Мэриленд мужийн Монгол эрдэм Лоден Каунтигийн Виржиния Монгол сургууль Чантили орчмын We Together Хүүхэд гэр бүл хөгжлийн төв болон Америк нэгдсэн улсын босад муж улсад үйл ажиллагаа явуулдаг Монгол сургуулиудыг энд бахархалтайгаар нэрлэх болно. Хичээлийн шинэ жилээ эхэлсэн багш сурагчдад баяр хүргэж амжилт хүсье. Америк нэгдсэн улс дахь Монгол телевизийн эфир цацагддаг Вашингтон хот орчмын Виржиния мужид байрладаг Америк нэгдсэн улсын нийслэлдэх Монгол сургуулийн олон жилийн намтар дурсамж манай архивт байдаг. Тус сургуулийн анхны төгсөгчдийн сурагч ахуйн авиасыг эргэн дурсаж харцгаая. Төгсөгчдөд мөн баяр хүргэж амжилт хүсье.
Harta minni ava Atuni khan bilchil tuldag hun baisan Baga nas nas chikhin honog son Bergil holota duchin hun baisan Minni ava duchin Hüsnü'de gâmin adı çınhûn bâsâng Urtîn duğan namay bûvâsâng Hüsnü'de gâmin adı çınhûn bâsâng Minni âvâ dô çınhûn Minni âvâ dô Ava do chinko, minni ava do chinko.
Ахын ах уу, эхийг нь ах уу? Арын дэлгүүрээс сайхан айлам аа надад авчирч өгөө. Сайхан айлмаа идэх гэтэл сайн найз санаанд орв. Эв ижилхэн хуваах гэтэл их баг зүсэж орхов. Багыг нь ах уу, эхийг нь ах уу? Байхан бодож гайхан зогсов. Арлын удаа баригласан малчны гэрт төрсөн би атар хэр нутга үлгийн мэнгэл боддог цэнхэр манан сүнгэлсэн алсын бараг ширтэд цэлгэр сахан нутга сэтгэл багтан харахад үлээж байгаа салхин өмсөж байгаа юм шиг өршөөлтэй жимгаар илээдэж байгаа юм шиг энэрэнгүй сахан санагдахад элэг зүрх минь догдолж хосгүй баярын үлмэс хоёр нүдийг минь бүрхтээд хэдий хангаа саяны Өндөр сайхан нурууд хойд зүгийн чимэг болсон ой хууч уулууд Элэл шарга дамны өргөгийнх говууд Өвөн зүгийн бадлаа болсон элсэн манхан далайнууд Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан ороо Нутгаас нь хараа би галан өндөрсөн нурам Нутгаа зарагт би нумнаасаа алдуурсан сум Нутгтаа очихаараа би нуурандаа босон хүн Нутгаасаа явахдаа би Нэлмсэн арчимхан өгөн. Хөх махан тэнгэрийг эзэгнийхэн төрлөө би хөмсгөл сарны айлал алсын алс царагт холын хоёр одны тохиох бяцхан чөлөөнд хоёр нүдний үзүүрт цэнгэрлэх төдий гэртээд хөх махан тэнгэрийг эзэгнийхэн төрлөө би.
хэрэгтэй. Эх харин минь юу сүнэтэндээ ээлжийн болсон бидэн багалаа. Эвэст наны чачаг алтан эрдэн. Эрий танымын чачаг мөнгөн эрдэн. Эдэш тасын гэр мэн танын эрдэн эх орын та мэн нэсэн эрдэн. Энг хүрэн шүүдэр савдан эрдэн. Энгүй уудам таан ою эрдэн. Эрхэс наадах тэнгэн номон эрдэн. Эрхэд дар түмнийхан нэвангон эрдэн. Сали хонгийн бусан зэс эрдэн. Илчит улаан галн шүрэн эрдэн. Шинхэн самбар дээр бичсэн ихний үсэг минь цагаан ширэн дээрэ дэлгсэн инкрин номын цагаан цагаан мөрөөр дүрэн цагаан толгоон баяр цаашид хэдэр мартах үе цагийн ихний баяр үсэг болж үг хэлсэн үеийн бэнэ эрдмийн баяр үйлүүл уншуул сурхсан Үнэнш багши манш энерлэн байра. Ахтан номин үсэг бид, ах туу гучин тауэлда. Эрдэн номин үсэг бид, эш туу гучин тауэлда. Үсэг бид эрхтэ, үйс дэлэн нэгтэ. Үсэг бүхэн тустай, үг бүтэх хүхтэй. Мэддэгт мэрхийн чахар, мэддгүйд эрэн чахар тэр юу вэ? Бороо? Биш ээ. Ном? Тийм ээ. Хар ямаа ясан ходоотэ тэр юу вэ? Дас? Чавг? Биш ээ. Чавг? Тийм ээ. Бүдүүн гэдэстэй нэг үсэг бүх үсгийн хоёр тогсон тэр юу вэ? А. Б. Б. Бро. Б. Б. Чав. Онжоос өөх үнэн тэр юу вэ? Бро. Цас. Тэр зөв. Нарийн хур царанда нандин сайхан дэвтэр ичээлийн чухал хэрлэл хизээш бидэн тустай Хазаж унахад суугуул, харандаа минь хугарна, дэндөө гангүй байгуул, тэвтэр минь халтар болохно.
хөвлөн гарны ухаал багарны засаар багранги багша байла бачо хамби чин бичит суфта бачо хамби чин бичит суфта ухаан суусан болын замны ухаал багарны засаар Bakangi başa bayırsa Bakça hombi çin biçin sursa Bakça hombi çin biçin sursa Bakça hombi çin biçin sursa Монгол үндэстний оршихуйн үндэс суурь болсон оюун санааны хөгжил төлөвшөл дархлаа санамж нь дөрвөн үлрэлийн өнгө төрх хим химнэл мөн чанар амь амьсгалтай салшгүй холбоотой. Нүүдлийн соёл хэмээх ойлголт нь зөвхөн ахуй амьдралаан залан жолоодох төдий хэвшил бус. Байгалийн тэнцвэрийн мөн чанарыг өөрсдийн амьдрал ухаарл сэхэрлийн нэг хэсэг болгон хэрэгэлсэн оюун санааны соёл байсан. Хүмүүний амьдралд эхлэл төгсгөл хэмээх хил хязгаар байдаг бол харин оюун санааны амьдралд эхлэл үргэлжлэл дахин эхлэх үргэлжлэх гэж бий. Яг л эргэх дөрвөн үлрэлийн төгсгөл үгүй эхлэл шиг, их нүүдэл шиг, буух буудал шиг. Ийм ухаарсан өвөгдийн захиас оюун санааны жин тээсэн их нүүдэл болон бидэн рүү илгээжээ. Намрын налгар цагт навчсын түүхийг өгүүлээрэ нартын жам богн хүн хэмээн гонгилхын шалтагт энэ дүрхий. Хүний амьдрал нэгэн жарнаар, нэгэн зуунаар хэмжигдэх хэдийч хүсэл сэтгэлийн хүч мянган нас мянган дамждагийг ухааруулж хүрх алсын зорилгод унаа хүсэг болооч сурсан эрдэм Урасан оюун гэдгийг хөвгд захиж үлдээжээ. Өндөр дээд эцэг өвгдийнхөө захиж хилж сургаж үлдээсэн сургаал сануулга гэрээс даалгавар бүхнээс шүүн тунгааж энэ цагийн үрсад элгэн садан монголчууд та бүхэндээ хүргэж буй өвгдийн захиас цуврал ээлжлэх дөрвөн өдрийн нэг намбар цаг дор Минд чилж байна. Их хаан Чингисийн захиас
хүн байх үеийн эхлэл 9 эрдмийн сургаал химээчээр уламжлан хүн биш болох хуйг ухаарах өгөөдэй хааны гимшлийн 6 сургаалаар үргэлжилж хүнийг оюунт хүмүүний зэрэгт хүргэж оюуны онс чаг тийг тайлах шид хутаг болсон оюуныг нэг чимэгдэх оюун түлхүүр сургаалаар дамжин эртний нүүдэлч монголчуудын хан хөвгүүд хатан охиддон хэлж сургасан захиас үгсээр хүрээгэн тэллээ. Оюунаан гэсэн үндэстэн орш хугаан гэснээс ялгаагүй учир Монголын гих оюун санааны үнэт өв өрлөг их сан хөмөргөөс туслигч болов тунгаан авч тарих оюундаан шингээхийн уриалга болсон өвөгдийн захиасаа эхлүүлье. Туслиг хураавал далай болдог, дуулсныг хураавал эрдэм болдог гинэм. Эрх мэдэлт их хаан өөрийн орон доон хүндтэй. Эрдэм ухаантай мэрэгэн хүн хаа явсан газартаан хүндтэй. Цэцэг хэдий сайханч нэг зуны чимэг. Чандман ус харин нэгэн насны эрэл. Шархтай гөрөөс ганцаар явна. Шудраг хүн цөөнтэй нөхөрлөн. Газарт унсан хүн газрыг тулж босно. Совлонг таньсан хүн бусдыг дэмнэж босгоно. Сохор хүн сохор хүнээ хөтөлж чадахгүй. Ухаангүй хүн жолоогүй морь хоёр авч дахих нь адил. Усны тусал чулуу нүхлэн уулын үер газар эвдэн. Эрдэмт хүний явдал даруу их мөрний урсгал дөлгөн. Цагийн уртад нөхөрлөж хүний сэтгэлийг танина. Замын хол дунаж морины сайныг мэдэн. Энэ насны эдээ олбор баялаг тэргүүтэн ихэд хитрхи хурж гинэт баян болбоос. Элбэг сүүтэй үнэ хэдий шимтэй боловч эцэстэн хожирдгийг санаж сэжиглэн үйлдвэс зохолтой. Зүгий цэцгийн бал хураахтан өнгөнд нь хууртаж буй шиминд нь автахал угаадэл. Зөөж хурааж цуглуулснаа эс бүрэлгэн сахиваас буйн тогтох. Зөв шудраг онц химээ чухалчлан сайшаа муй. Хүнийг хатгах хорт могой мэт сэтгэлтэн өнгө сайтай нэлбэг. Хүнийг хайрлах үр зөөлөн үйлстэн дорой даруу нэх. Цөөхний төлөө олныг жаахны тулд ихийг. Одоогийн тухайд хожимыг огоот дорой туулан бүү үйлдэн. Энэ биеийн илүүд магтах. Эд агуурсанд эс ханах, бусдын сайнд өшөрхөх гурав, буйныг барахын 3 шалтгаан буюу. Унтах нойрон дамташих, хийх үйлэнд зүрэхшээх, шалиг үгэнд дурлах гурав. Ажил үрхийн 3 шалтгаан буюу. Хуйлын үйлэнд тачи ангүй, архны амтанд шунангүй. Явдалын мөртөс сэрэмжгүй 3. Өвчнийг үүсгэн үгээр нь дороойдохын шалтгаан буюу. Гэмгүйг гисгэн шийтгэх. Гэмтнийг өөгшүүлэн цатгах. Цагийн жамыг таслах 3. Насаан цөвтүүлж амьдралаа багсгахын шалтгаан буюу. Өөрөөсөө илүүг үл хөндлөх, өөртөөгөө адлыг баран хөнөх, өөрөөсөө дордыг доромжлон гутаах 3. Ёсыг дорой туулж, мөс чанарыг муутахын шалтгаан буюу. Тэмдэгтэй, мөртэй, үртэй энэ мэт ёсыг
өөрөө ч нятсан эсвүүлдэж өөрөө лигч нятсан ухуул чадвас цог хиймэр аривдан үйл хэрэг бүтэж нас буян аривдаж үр хөөхд амар тайвны олмооё. Хаад ноёд өөрийн орн доон хүндлэгдэн хамаг ухааныг сурахч хүмүүн орон бүхэнд хүндлэгдэн. Зул гагцхүү доторхыг ийгүүлнэ. Нар харин аль бүхнийг ийгүүлнэ. Тиймийн учир нар луга сэтгэл, далай луга эрдэн, тэнгэр луга ухааны тулд амьдар. Мэргэд чуулан зөвшөөрч нийлбээс улас бэхжих. Мунхаг дээрэнгүй нугууд чуул бас гимийг аривжуулж төрийг худалд муй химээн анхааруулан захиж үлдээсэн өвгдийн захиас дуусашгүй өв дундаршгүй эрдэм билээ. Манай нэвтрүүлэг үргэлжилж байна. Монголчуудын зан үйлийг илэрхийлэх нэг чухал эдлэл бол хөөрөг. Амар мэндэ мэдэн хөөрөг солилцсон тамхилах ёс дээр үеэс бий болж хөгжлийн явцад тухайн хүнийхээ зэрэг дэв зиндаг тодорхойлдог хэрэгсэл болсон зэрэг мэдээллийг одоо хүргэх болно. Монголчуудын соёлын өвтэй холбоотой мэдээллүүдийг Америкийн нэгдсэн улсдах Монгол телевиз үзэгчдэд тогтмол хүргэж байгаад баяртай байна. Дахина гэдэг чинь одоо нэг хэрэгэл гал дах одоо төвш дахин гэдэг одоо манай Монголд одоо ганц байгаа нь энэ байхгүй ганц тэгээд одоо туваран гад байгаа тэр туваас охор одоо өмэргэний одоо удмын хүн би одоо ястгүй одоо наач нь одоо юунд бичигдсэн байж байгаа тэр түүхийн бас нэг улбааны одоо югаар амжилт ингээд явж байгаа 1947 он төрсөн та малчин гаралтай газар тариалан одоо ажилддаг амьдрдэг байсан. Тэгээд ер нь амьдрлийн гол юу дандаа мал дээр явж ирсэн. Тэгэн хөөрг гэдэг бол одоо эртний одоо шашин бөө гэдэг юм байхгүй байхад бүх юм аа одоо энэгээр одоо цэвэрлж явсан юм байлээ. Шашныхаар бол биш шашин бол номоор үзнийн бол галаар үздэг учраас энэ альч шашин шашны одоо дээр байдаг юм л гэж байна. Буур өвөнөр тэгш сургаж байсан юм. Энд одоо нэгээр хэлвэл наач нь одоо 3 банзал байгаа байхгүй. Энэс хийвлэлхийн тэр дэрийн даргатууд одоо тэрний яаж сэтсэн юм тийм ээ. Нэгэн дар үлээж яхад нэгэтгэн дарж үлээлгэж яадаг. Тэ яг тэрүүгээр болох тэр төмөр халаагаад муу муухайг арилгаж нэгдүгээр тэнгэрийн дугуурчаад хоёрдугаар доод нь харуулж одоо бүх юмыг эргүүлжүүлээд явж байгаа тэр байхгүй. Нөгөө төмөр халаагаад цогсны дараа нөгөө арсан хариулна. Тэгээ тэр арсан хариулахдаа тэрний угаан, уун тэргээр бол бүх юмныхаа заслыг хийж аваа явцдаг байхгүй. Одоо миний мэддэг бол 59 оноос хойш энэ хөргийг одоо ажилуулж аавда тусалдаг. Одоо галын ширээс хийдэг ямар ч малын ямар нэгэн өвчин эмгэг одоо хүний одоо ямар ч юмд одоо энэгээр бүх юм одоо ариул, цэвэрлж, эмчил, домонж гэсэн юм яа. Тэрнээс хойш одоо би чинь 78 оноос эхлээд одоо яг картаваад тэгэл одоо үүлээ хийгээл ингээ явж байгаа. Тэгээ бас амьдрлийн маань одоо гол юу нь бол одоо хөөрг одоо гал дах тэгэл одоо төвшөө дахин гэл одоо юу бол одоо ер нь манай янз бүрийн мэдээд би зэрэг одоо сонсож яхад байхгүй. Тэр тусмаа одоо ховд аймагт ганц туваранха одоо манад л байна. Одоо туваачууд байна одоо хөөрг одоо хөөрг дуусууд олон байгаа байхгүй. Одоо Донгог омгийн нэг л овгийн одоо улсууд байна. Тэр бусад юунд байхгүй.
Тийм учраас одоо бидний хайрлагдаг шүтдэг одоо муу муухай одоо авч явдаг одоо бурхнаас илүү дээддэг одоо юу амьдэрдэг байхгүй. Тийм учраас одоо дээр үед одоо тэ хүннөөг үйд шүү тийм үү тэр лам гэж байгаагүй, бөө гэж байгаагүй. Тэрний бүх хэрэгслийг одоо энэ хөөргөөр одоо хийж уурлаж хийж одоо эдрийг амьдүүлж босгож одоо ингэж үйлийг одоо хийлгэж эхэлж байгаа юм аа. Одоо хөөрг дэх үйл гэдэг чинь тэр одоо бэлгийн тооны сарын 9, 19, 29-нд энэ 3-9-нд л одоо тэр дамтан дөрлөг гэдэг бурхан одоо газарт бууж ирж одоо үйлийг хийхэд тэр бүх юм одоо цэвэрлж байдаг гэж өгдөө тэгж ярьдаг. Одоо тийм учраас дандаа оройн цагаар одоо үйлээ хийдэг. Орой яагаад орой хийдэгтэй тэр оройны гүйд муу муухай юмыг одоо дарж цэвэрлдэг. Одоо энэс галын юуны дуугаар нь одоо жочоо цэвэрлж хөөж гаргаж одоо юу яадаг байсан гэж. Тийм учраас дандаа орой үжишээр одоо хийдэг юм төвхтэй байлаа. Энэ зан үйл одоо энэ муу муухай арилгахын тулд юугаар арилгах юм гэхээр би чинь нөгөө ном мэддэггүй шүү дээ. Ганцхан тэр энэ хөөргөө галлаад халаагаад тэр юугаа гарсан одоо юугаар цогоор нь тийм ээ тэргээр үйлээ домнаад явхад одоо ямар ч байсан өвчин юу бүгд салдаг эрүүлж идэгэл байсан гэж ярьдаг. Югаар одоо гэр орон байгаль дэлхий тийм ээ та бүгд ингээ сайхан гариулаад цэвэрлээд одоо угаагаад уулгаад тэгээд энэ галдаа мөргүүлээ тэгээд угаалгаа тэгээд үйл дуусна гэсэн үг. Шалан нороо жүртэв батэлэгээ энд эскендэр жүртэв хөрөөн чүктэв жөрөөний шүгээлэр мөн одон манаа ноглогар жаннав жалбаашт. Одоо сая одоо галынхаа нэг үрхэл гал дэвш хоёроо хоёлынгийн дахиж өөрийнхөө галыг давхар дахиад ингээд үйл ажиллагаа яваад дууслаа. Одоо нуус давчаанд байж тэр зарчуудаа гэдэг уранха Чингис хаан зэлим нэртэй хүүгээ дагуулж аваач үүдээ сохилж морь дохоолж гэсэн одоо тэрний тэр хүний үүрч явсан хөөрг нь ванзан хөөрг гэж одоо тулмун хөөрг гэдэг нь бас байна. Тулмун хөөрг гэж одоо зөвхөн Яманы арьс арьс энэ бол Яманы арьстай одоо ванзан хөөрг гэдэг нь байхгүй. Манай туу гэлэр болгосоор нөгөө барба гэдэг ийм одоо арьсаар хийсэн одоо нэг өргөл дампууд шүү дээ. Тэрний одоо барба гэдэг юмар одоо ингээд бүтүүлсэн байгаа байхгүй. Хий алдахгүй тул хий алдуулахгүй тул. Энийг одоо хөөс гэн. Одоо миний барьж байгаа. Одоо энэ хөөргийг ээж гэх юм бол энийг барьж байгаагаар энийг одоо интенс төрсөн гэж тийм ээ. Энэ хөөстэй холбоотой учраас ингээд одоо хөөстэй холбоотой байна гэж бас юмд манай туугийн юмд гардаг байхгүй. Тийм учраас одоо би энэ үнтэй холбож барьж байгаа учраас би одоо нэг ээжээс гарсантай адилхан болж байгаа хгүй. Намайг баг байхад нэг дархан хийж өгсөн юм гэж нэг ямаагаар авсан алах гэж байгаа хгүй. 40 гэдэг нь 40-д оны үед. Тэгээ одоо энэ тэрнээс хойш одоо яг нь Монгол дархны хийсэн хийцтэй байгаа хгүй. Одоо энэ чинь захын юу болвол одоо юм трэйд явждаг одоо тэр аав хэдэн үе тэр өвөнөр хэдэн үе хэрэгэлсэн юм одоо тэр хэрэглэнээс үлдээл одоо надад одоо хэрэглэгдээ явж байгаа. Одоо миний энэ барьж байгаа тагл гэдэг юм байна. 9 нүхтэй. 9 нүхтэй тагл одоо нэг өөр хэлвэл энэ чинь нар сар одоо эвлүүлээ тавих тэр соён байхгүй. Эвлүүлээ тавих тэр соён. Одоо тэгэхээр энэ чинь хэдэн оны хэдэг үед одоо хөвгшүүл хийсэн юм байгаа юм. Тэгэл одоо энэ давад манай аавын нав тэр одоо аавын нав тэр өвөө тэрээс одоо дамжил ирсэн гэдэг юм тэр 9 нүхтэй. Ингээд одоо яг нүхийн ингээд тааруулаад эвлүүлэхээр яг соён болдог гэж аахгүй.
тэгэд мөв үлд хэргэлдэг үү. Дандаа л одоо зан үйлийнхаа сайн сайхан дээр түлхүүр шоож юу л байна. Одоо дор хаяж одоо морины дахны одоо хадаасны нөхөйг одоо тоолоход хүртэл энд хийгээд дараа нь одоо сүүгээр цэвэрлээ тосоо түрхээ тэгээд тавьдаг юм гэлээ. Тэгээд хөргөн дээр байж л өгөн хөвгчүүлээ нэг хадганд байгаад авдранд хийсэн байдаг гэж аахгүй. Бид тэр зан үйлийн яг багадаа сайн үзээг учраас энэ хөргөн дээр л байж энэ тавсын зүрхэл тэгэл одоо дараа нь одоо сүүгээр хариулаад хүүлээ тэгэл аваа явчихаа байхгүй. Ой, мал дээр юм асраа ороогаар тазан дост нөгөөг нь сэсэн сэсэн төлөйх юм. Тэмэн яст жадвараар нэг хөр харах гэх нүгүүлэр мэжэрэр Пеш ус малгаар нь аган чихтергээр гамайлт. Астагэр гэрхан өгөөдөрм төс зэтэрглэгээр харах юм аа. Одоо хөөргө баярлуулаа шар тосын дөрхөж өгөөд цулын асаалаа сангийн тавилаа. Тийм ч одоо хөөрг асны дараа одоо идэ удааныхаа дээжийг бурхандаа өргөх гэж нэг гадагшаа гарч бурхандаа идэ удааныхаа дээжийг өргөх гэж байна. Соо харах юм аа. Алтан сар хүнэн май сагсд аим харах юм аа. Алтан сар галбагаар нь хандырган алтан сар шаягаар нь зэтэргээр харах юм аа. Гүрнээ бач дараа сайлаар нь төгөө галдраа индэв. Зэр мөн харах юм аа. Соо харах юм аа. Алтан сар хүн мөн харах юм байна л да. Эер гөргөн бидэг алтай өтөр гөргөн уугаа гэдэг юм харах. Яш уутам харах юм аа. Соо харах юм байна л да. Хасраа авраг өршөг. Түмэн жайсан төлөйх. Соо ханал та. Энэ бол одоо нэг аршаан байгаа юм да. Буцуулсан аршаантай арстаа. Одоо миний барьж байгаа хөөрг бол манай одоо дээд өвг тэр Освалдай гэдэг одоо хүний одоо аавынх нь ээжийнх нь хөөрг гэж одоо надад одоо 74 онд намайг гэр бүл болоход одоо юу яаж өгч ирсэн. Надад бэлгэлж өгсөн одоо юу ах хөөрг чинкэн дахны юуны одоо уралсан урлагийг нь одоо баг 800 900 жилийн өмнө хэм болж шít. Тэмцээ одоо 900 жилийн өмнө одоо уралсан хийсэн юм одоо ингээд өвлөгдөд өөр ачиг учтаа ингээд аваа явж байна. Манай нэг авгах хэлжсэн юм тэр одоо наа чи 800-аас 900 жилийн настай юм байгаа шүү гэж. Тэгэхэд энэс өөр одоо тэр одоо радио телевизээр сонсож байгаад энэс дээр настай юм огт болохгүй шít Чингис хааны 860 жилийн 814 жилийн тэрнээс өмнөх одоо хөвсгөлийн тайгад амьдарч байсан бидний дээд өвгүүд тэр одоо яригчэл тэр дайн дэрхийн агууд одоо өвлөө хийж бүх юма хийж байсан гэж. Дуваа гэдэг чи хааны эсгаралтай юм. Тэгээд хөвсгөлийг судлахад тэр саатан гэсэн одоо саатан туу гэснээс өөр одоо ямар цааш хайж явахд энэ ямар ч юм байхгүй. Яг бид тэр хөвсгөлээс гаралтай юугаад хөвсгөлээс гаралтай гэхдээ одоо тэр хөвсгөлийн тайгад байгаа туваачуудыг уулгаж авах гэж огт одоо тэр Чингис хааны үе дараа чихний үеэс эхэлж Чингис хаан тэгэл тэр Батманг дайн хаан эдгээр чинь дайтаж чадлагүй тэгэл бүгд энд тэнд баригдаж устдаа дуусчлгүй тараа явчих гэж байгаа байхгүй одоо Орсын тухай байна тэгэл Горны алтан тухайгаа цаашаа бүгд тараа дүн баруун алтаа Шинжаан хүртэл явсан дандаа уулын өндрийг барьж явсан ийм л тухайчуд гэж ярьдгийм байна. Одоо 80 гарсан 90 хүрсэн өгчүүл одоо нэг тэр 57 8 9 намайг жаахан барахад тэгж ярьдаг ийм бурхтууд байсан одоо танаад одоо том бурхан танаад байжэл тийм өдрөрнө бид нар одоо угаалганд орно аршаал хүртнэ тэр галд орно гэж ярьдаг. Тэгэхээр гал одоо хэн юу нь муу байна уу тэр өсөрсөн гал тэр юм дээр заавал ч очдог тэр хүн юу л үтдэг эрүүл бага явдаг одоо ийм төгт. Тэр манай хин аймагт байжсэн бас нэг айлын охин бас биеийн мод тэ гал дороо тэр угаалга хийгээл төвчмжгээр болоод явцсан. Одоо манхны нэг айлын охин одоо ажил хийгээ явж байна. Аав ээжигээ танихгүй хүүхдээ танихгүй тийм зүйл болоод баг сойлоор галзуу болгохтой шахчихсан үед ингээд эрүүл сар болоод явцсан. Тэгтэр гал ямар байна уу? Одоо галын хажууд одоо тэр хүн орж ирээ тэр гал дороо тэнд очсон нэг ширхэг одоо од гал хөрхөд
яг тэр хүн ямар янзтай байж байгааг юм тийм ерөн сар бол ойсон одоо бүр тийм төвхтэй одоо тийм гэн одоо байна л одоо тэр яривал тэр бас их урт төвх ярин тэр хүн тиймчс хөөрөг дахна гэдэг чинь одоо галын ширээс хийсэн одоо та нарын урд байж байгаа галын ширээсийн галан дээр доор байж байгаа одоо галын ширээсээр одоо бүх юм уу хахаа галаар одоо ариулж тэмэрлж тэгээд угаалгаар нь одоо ариулж ингэж одоо хүнийг эмчил домонч ингэж цэвэрлж авч явж байсан юм төвхтэй ба. Энэ одон мечид яг төвхөд энэ дамдын дорлог бурхан газарт буудаг гэдэг л дээ. Тэгэхэд одоо үйлээ хийж одоо ахт өдөр суглдаг. Яг тэр үед яг тэр нэг муу муу юм бүгд нөгөө шөнийг үйл нь одоо ирдэг. Энээс одоо хамгаалахын тулд одоо энэ галд юм а гэж урлуу тагдаг. Тэгээ одоо тэрний галх дээр тэрний дуу нь одоо яг тэнгэр дууснаас илүүч дуугар нь тэгээ гал гэрэл дөр нь гал бутар нь тэг дээр одоо байгаа мó юм бүгд л одоо хоёр хатвчаар гараад алгуулдаг гэж ярьдаг байхгүй. Зан үлийм яг тэр яагаад гэхээр тэр энүүгээр хийсэн төвсгэн бүгд одоо тэр зан үлийн хаймаар одоо Монголын Монгол дархны хийсэн сэлмний хатыг одоо дэлхий тайлж чадаагүй байх гэдэг телевизээр бас ярьж байлаа шүү дээ. Дэлхий тайлж чадахгүй байна. Тэгэхээр Монгол ухааны хийсэн юм нь бүтээл нь ямар чанартай байна уу? Ямар ганттай байна уу? Орчин цагийн тэр шинжил ухаанаас илүү одоо хатын юугийн тааруулаад хийж байгаа биз дээ. Энэгээр одоо бүх юм хайлуулж байгаа, цутгаж байна. Янз бүр юм л одоо хийдэг байж дээ. Одоо миний ардын өвлгөөтэй хадаг байна. Лавд миний мэдхэн одоо хэдэн оноос эхэлсэн юм одоо надад одоо 50 гаруй жил боллоо гэхэд тэрнээс өмнө одоо хадаг самбай бүх юм одоо энэ өвлгөөтэй байж байгаа нь одоо шууны уран шувууны үүртэйгээ тэгэхээр энэ уран шувууны үр яагаад энд байдığım гэхээр уран шувуу бол одоо бас амьтан дотор хамгийн уран амьт шүү дээ ийм үүртэй одоо зурцгаа танд одоо өсгөж тойрнуулдаг тийм учраас энийг дарахчууд энэ ямар ч хүн одоо гэртээ өлгдөг яг юм өргөгдөн бүх юм уран дулаан бүлээн нэг газар цуглаж яа гэсэн тийм домтой гэж одоо тэгж одоо би өлгсөн юм байна. Тийм учраас Алтай тавхан богдынхаа юунд нь залбираад одоо өнөөдөр оройн бүүжиж байгаа тэр дамдын дөрдөг бурхандаа одоо энд байгаа үр хөөхөд адал мал одоо идэв удааныхаа дээжийг өргөлөө. Тийм учраас одоо зан үйлээ хийхдээ та нар хүслээ өөрсдөө яриад энэ бурханд энд мөргөөд угаагаад тэгэл яваа. Оо харахан баяа тайм харахан баяа. Дамдын дөрдөг бурхандаа таатгаж хана томог атмадны үсэн зовлонг өр хөөхтэй амтан дордог бурханда даатгаж байна. Төө харахан баяр тэ биш өгөн мастер бис харахан. Алтай тавхан богдын үрсэл үл тэм чрас алтай тавхан богд амтан дордог бурханда бидээ удааныхаа дээжийг өргөдөө алтан алтан сайр гурсий чинь эргүүлж таван төрлийн тарайны чинь дээж атуу зөөлөн архи таван төрлийн хамаарынхад Шимээр гасан ах дээжлээд өргөлөө. Гүртээрээ бурхтууд байна. Эрхэм үзэгчтэй та бүхэн энэ өдөр ая тухта сайхан өнгөрүүлээрэй.